хамгийн анх яг ингээд гудамжнаас олцсон болохоор бас тийм айцтай байгааг нь мэдээд за ямар ч үсэн ингээд эхний 1 сар 2 сар ерөөс ямар ч үйл гаргаж ирсэн загнаж болохгүй юм байна. А тэгээд бас нэг амар сонин юм гэх юм бол энэ Зайсангийн гүрний гэрлийн шонгод бас бүгднээс нь зочно. Хажуугаар нэрсээ гарч чаддгүй. Тэгээд сайн байцгаана уу сөхөт байна. За надтай зөв энэ миний доороо байна. За тэгээд өнөөдөр та бүхэнд бит хоёр яаж гэр бүл болсон төгөө хаваалцъя. Ах бит хоёр Азтай саврын Instagram page дээрээс би доорогийн зургийг хараад тэр өрөөнд очоод нөгөө хадаг яндар барьж гойдох шиг өстэй гойсоор байгаа. Надад очиж шиг гойсоор байгаа л тэгэл басан. Зайсангийн тэнцээ сар гэртээ баг галаа годомд байсан юм шиг байгаа. Тэр зар оруулсан өрөөнөө тэгээд очоод айгүй олон хүмүүс бас очсон гэсэн. Тэгээд тогтсон гэр бүлтэй хүн дүгнэ гэж тэгжсэн. Гэхдээ би ганц би ч гэсэн найзуудтайгаа цуг очоод тэгээд маа найзууд нэг ингээд байхгүй байхгүй харнаа гэж гуйсаар байгаа. Тэгээл анх дараа авчихсан да. Яг нь ер нь бас тэр одоо өмнө нь годамжинд байхдаа ч юм уу эсвэл өмнө өөр эзэнтэй байхдаа яг ямар амьдрал үзсэнийг сайн мэдэхгүй. Гэхдээ нилийн тийм дуу чимээс их зочдог, дэлтэрдэг тэгээ тийм байсан. Энэ амгийн анх дүнгэж тэр очиж авсан оройны бичлэг байна. Дүнгэж гэртээ орж үл амар хөрхэн тайван нэг ингээд тайвшраад яг унтж байгаа үед юм бичлэг. Тэгээ одоо хөрхэн лаг юм Instagram хэвтэртэй. Манай Чимка маш хоёр маань Instagram-ыг хөрхэн хөтлөөд ингээд ажиллалт энэ. Ороо та хэд ороод үсэх юм бол ингээд амар хөрхөн. Инэттэй зураг бичлэгнүүд амар ихтэй. Хамгийн анх яг ингээд гудамжнаас олцсон болохоор бас тийм айцтай байгааг нь мэдээд за ямар ч үсэн ингээд эхний 1 сар 2 сар ерөөс ямар ч үйл гаргаж ирсэн загнаж болохгүй юм байна. Ямар ч нэг нэгэндээ ингээд итгэдэг болох хүртлээр ямар чсан тэгж болохгүй юм байна гэдэг дээр айгүй их ойлгоод. Тэгэд одоо ингээд ямар ч юм гарч ирсэн за за гэж өнгөрч ирсэн. Гэхдээ дандаа бол тийм байгаагүй. Бид хоёр дунд нь зөндөө муудалж ирсэн. Зөндөө задлж ирсэн. Тэгээд тиймэрхүү ингээд зөндөө байсан. Гэхдээ тэгэл урт хугацааны туршид ингээд хамт байх тусам ингээд илүү хүлэн зөвшөөрөл ойлгодог болт юм билээ. Энийг ярьсан чинь бос авчлаа. Нэг өдөр би ингээд нэг гал юуныхаа балконоо цэвэрлээд ингээд балкон дээрээ ингээд зааг үйдсэн чинь маа доор таванд ингээд нөгөөрөндө орсоч байдгүй. Тэг ингээд яач ч үгээд ингээд гахаарсан чинь ингээд цонхоор ингээд унтсан байсан доошогоо таван дохроос. Тэгээд тэр бол одоо миний гарах хамгийн том алдаа мэдээ нэг. Тэгээд ашгүй харин нэлийн азар гайг өнгөрөөд тэг одоо ингээд ирүүл сагаал ямарчсан явж байна. Манай нөхөр нэг имлэг байдаг гэсэн. Тэгээд би чинь ингээд тэмрээл имлэг рүү гүгээл очсон. Тэгээд имлэг хаацсан байсан. Тэгээд би чи бүр ингээд яах вэ болохгүй. Хүмүүс рүү залгаал. Тэгээд лавлах малах руу залгаал. Тэгсэн чинь ашгүй 3 дугаар оролт нэг имлэг сос гэдэг имлэг онгорхоо хийж ингээд тэгэхээр залгаад гуугаад хабити хагараа одоо очиж ийн гээд тэгэл хүзрээнүү бит өөр чинь очивол. Тэгээд эн чинь ингээд гүрх юмт миний үрдүр ингээд яач чадахгүй ингээд нүд мүд нь хүүх харамаар аа нэгэд амар томорцсон. Би ч амар хагаал. Би өмнө нь нохоод ичээд байсан. 10 жил тогтоо. Тэгээ би нохоогоо хулгайд алцсан байхгүй. Gold retriever-с тэгээ алцсан. Тэгээ би дахиж нохоо авах юм бол заавал гудамжнаас өргөж авах гэж боддог байсан байхгүй. Тэгээд тустагаар л ижилмэжлд оруулна 2 жил нь болоо. Тэгээ би нөгөө ажлын шаардлагаар ийшээ тийшээ айгүй их явдаг байсан болохоор нохоо авч сүрхэлгүй гэхдээ дотроо ингээл байнгын бодоостой л явдаг гэсэн. Тэгж байгаа нэг өдөр яг ингээд найзантай байж байгаа нөгөөдөөс асуудаг байхгүй. Би ингээд нохоо авчвал та ингээд ажлын ажлаар ийшээ тийшээ явсаар харж өхүү гэдэг би найзтайсаа шууд тулгаад асуусан чинь харж өглөө гэдэг юм аа нэг зэрэг хөрөгдөөд ойрхон байдаг зарим нэг ойрхон амьдртыг
Тэгсэн чинь би шууд ингээ зургийг үзүүлээ. Заа тэгвэл энэ нохоо очиж авлаа шүү гэдгийг чи. Тэгээд яг одоо шууд гарыг ээл. Тэгээд бид нөгөө нэрээ сууж байгаа шууд тэр өрөөнд гарч ичвэл тэгэл ажсан. Чимка Маша хоёр маань одоо сүүлийн нэг жилийн хугацаанд доорог надтай зүг копарент хийж байгаа. Ер нь баг ихэнх хугацааг баг тэр хоёртойгоо илүү өнгөрүүлж байгаа. Тэгээд би ингээд нааша цааш аягүй их явчаад байгаа. Тэгээд манай хоёр маань бас доороо амар хайртай. Тэгээд баг надаас илүү хайртай юм мэдгэ. Доороо баг надаас илүү тэр хоёрт хайртай юм шиг заримдаа жоохон нэг нэгэндээ хардлаа. Гомхорхол тонирхол энтрээс явна. Тэгээд ямар ч гэсэн аягүй азтай тэгээд гоё хүмүүстэй танилцаад маа найзын найзууд тэгээд аягүй танилцаад гэр нь бас ойрхон байдаг. Тэгээд хамтдаа ингээд төсөж байгаа. Тэгээд тэр хоёртаа бас айгүй их баярлж авдаг уу. Оны 6 сард бит хоёр чинь ингээд бит орог авчаад тэгээд 7 сард нь бит хоёр шууд Дорнод руу яваад Дорнод руу аяллаар яваад тэгээд ирэх очихын 2000 км газар надтай зүг машин дээр бас тэгээд айгүй томоото мунд байсан. Тэгээл ер нь ингээд хаашсан газар дагуулаад ингээд тэрэлж мэрэлж ингээд явах юм шиг шүү. Цэлгэн бэлгэнд явсан гэсэн ингээд цуг яваад тэр үед одоо бодоход айгүй их дурсамжтай болчихсон байдаг. Тэгээл намайг бас зөндөө айлгаж исэн ингээд алга болж болохоо нэг хоёр чуудаа алга болгож исэн. Тэгээл хэдий амирч гэсэн бас ямар тод дурсамжтай болчихчих. Тэгээл өөр ингээд зөндөө хөөрхөн үед байгаа уу ингээд зүгээр ингээд байжсэн ингээд онгдаг ч юм уу эсвэл зүгээр ингээд унтчихсан нь хөрхирдэг ч юм уу тий зүүдэлдэг ч юм уу эсвэл ингээд байжсэн нь ингээд ажилмажил ингээд хийгээ суужингууд ирээд өвөр дээр ингээд толгоогоо тавьдаг ч юм уу ингээд тэр ингээд жижигхэн ингээд момент толгон айгууд өрсөмчтэй ингээд тод үлдсэн байдаг. Юу н нохоо өрсөлж авах гэж байгаа эсвэл нохотой болъё гэж бодож байгаа хүмүүс байх юм бол дэр байгаагаар нь л хүлээж авах, байгаагаар нь л харьлах хэрэгтэй. Нохоо болгон янз бүрийн яаштай. Заримдаа орж ирэхэд чинь гэрэвч өмөлт, заримдаа орж ирэхэд баацсан байна. Тэр болгоныг бүгднийг яг байгаагаар нь хүлээж авал хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд байгаагаар нь л харьлах хэрэгтэй. Энэ ингээд ямар нэгэн байдлаар өөрчлөлт нэсвэл одоо ингээд юу гэдэг нь тийм өндөр хүлээлт юусо байх ямар шаардлага байхгүй. Зүгээр байгаагаар нь яг ингээд байж байгаагаар нь л харьлах нь чухал юм байна да гэдэг ойлгосон. Тэгээд тэрийг бас хүмүүст дамжуулж байгаа юм.